1942 он монголчууд нийгмийн шаардлагаар төрийн өмчид их сургуулийг байгуулж, игтэд боловсролтой мэргэжилтнүүд бэлдэж эхэлсэн. 2000 оны 7 дугаар сарын 17-ны бэлэг цайн өдөр хувийн хвшлийн бэлэг дээд сургуулийн өрхийг одоогийн улсын ерөнхий прокурор Дорилог Жав хэсэг нөхдийн хамтаар үүсгэн байгууллаа. Ийм оюуны өргөний өрхийг татах болсон шалтгаан нь олон улсад өрсөлдөхүйц хөрвөх шалбартай хуульчдыг бэлтгэх оюуны бүтээн байгуулалт болсон юм. 2004 он бэлэг дээд сургуулийн анхны төгсөгчид мэргэжлэрээ нийгэмд хөл тавьцгаалаа. Үүнийг боловсрол соёл шинжилх ухааны яамнаас үнэлж 2005 онд магадлан итгэмжлэгдсэн дээд боловсролын байгууллага хэмээн өргөмжилсэн. 2006 он бэлэг дээд сургалтын хүрээгээ тэлж эргэцүү магистрийн өдрийн анги нээлээ. Сургалтын тогтолцоогоо гүнзгийрүүлсэн бэлэг дээд сургууль 2007 онд Европын их сургууль, Английн Ньюкасл коллеж, Энэтхэгийн инженер технологийн коллежтэй хамтран ажиллах гэрээ байгууллаа. Төрдөө чадварлаг хуульчдыг бэлтгэж өгөх үүргийг бүрэн ухамсарласан бэлэг дээд сургуулийн удирдлагууд 2008 оноос төрийн албан хаагчийн шалгалтанд бэлтгэх сургалтыг төгсөх дамжааны оюутнуудаа нэмэлт хөтөлбөрөөр оруулж эхэллээ. Нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлж 2009 онд бэлэг дээд сургууль оюутан ажилд бэлтгэх төв буюу хуульцсан үнэгүй зөвлөгөө өгөх клиник төвийг байгууллаа. 2010 онд боловсрол соёл шинжилх ухааны сайд Отхон Баяр 287 дод тушаалаар хүмүүнлэгийн ухааны их сургуулийн харьяа сургууль болгож улсын нэр хүндтэй их сургуулийн шалгарсан хөтөлбөр төлөвлөгөөгөөр сургалтын орчингоо улам бүр сайжрууллаа. Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн харьяа бэлэг дээд сургууль 2010-аас 2011 оны хичээлийн жилд онлайн сургалтыг нэвтрүүлж оюутанд хөдөлмөр эрхлэх нөхцөлийг бүрдүүлэх зорилт тавин ажиллаж байна. Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн харьяа бэлэг дээд сургуулийн төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн Данзангийн Шагдар Сүрэн энэхүү эрдмийн өргөөг цогцлон бүтээлцэж 2000-аас 2002 онд дэд захирал, 2002-оос 2005 онд сургуулийн захирлаар ажиллаж байсан юм а. Анх бэлэг дээд сургуулийг үүсгэн байгуулагчид бол англи хэлний сургалттай хуулийн сургууль байгуулах, зарим хүмүүнлэгийн ухааны чиглэлийн мэргэжлүүдээр боловсрол бэлтгэх зорилгоор анх 2000 онд байгуулсан юм а. Тэгэхээр эхний бид үүсгэн байгуулагчдын эхний зорилго бол юуны өмнө бид сургалтын материаллык баазыг бий болгох үүднээс нэлээд анхаарал тавьж ажилласан. Үүний үр дүнд бид өөрийн зориултын сургалтын анги танхимтай ийм өөрийн байртай болсон. Тэгээд сургууль маань одоо 10 жил болсон байна. 5-аас 6 төгсөлт хийж үндсэндээ 700 гаруй дээд мэргэжлийн боловсон хүчин бэлтгэж гаргасан байна. Энэ манай төгсөгчд маань өнөөдөр олон улс орны аж ахуйн төрлөөрийн салбарт бизнесийн мэргэжлийнхаа дагуу ажиллаж байна. Цаашид бол одоо сургуулийн менежментэд анхаарах хэрэгтэй байна. Нөгөө талаар багшлах боловсон хүчин сургалтын чанарт, сургалтын шинэ арга хэл өнөөдрүүлэлтээр хоошид анхаарах хэрэгтэй байна. Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн харьяа бэлэг дээд сургууль нь төлөөлөн удирдах зөвлөлийн 8 гишүүнтэйгээр 30 гаруй багш ажилчдтайгаар оюуны их бүтээн байгуулалтыг өргөнүүлж байна. Сургуулийн сургалтын давуу тал нь мэргэжлийн ур чадварын практик дадал олгох сургалтыг бүлэг хэлбэрээр зохион байгуулдгаараа ихээхэн онцлогтой. Энэ нь багаар ажиллах дадлах туршлагыг оюутнуудад мэргэжил болгон эзэмшүүлдэг сайн талтай нь төгсөгчдийн ажлын байрны талбараас харагддаг. Тодруулж хэлбэл бэлэг дээд сургуулийг төгссөн 700 гаруй боловсон хүчний 80 гаруй хувь нь төр болон хувийн хвшилд мэргэжлэрээ манлайлан ажиллаж байна. 2010-аас 2011 оны хичээлийн жилд бэлэг дээд сургууль 350 гаруй оюутантайгаар хичээлж байна. За манай сургуулийн хувьд болохоор оюутан залуус маань багш нартайгаа их тулж харьцдаг. Багш нар маань ч оюутан залуус руугаа гэж хандаж харьцдаг. Тэгээд ер нь гадна болж байгаа тэмцээн уралдаануудад бид нар бас маш идэвхтэй оролцдог. Түүгээрж бид нар чадаж бас амиас амжилт гаргаж чаддаг. Ер нь манай сургуулийн давуу тал гэх юм бол эрхцээний багш нар маань нэлээд сайн мэдлэгтэй практик дээр айгуу хичээлээ суурилж ингэж заадаг. Тэр нь айгуух таалагддаг. Тэгээ практик дээр хүн бүхэн нэг толгуурлаад ярихаар ч хүн те яг бодит орчин дээр бол хүмүүс нэлээд сайн мэдлэг олж авдаг. Тэр нь надад айгуух таалагддаг. Тэр сургуулийнхаа нэрийг гаргаад те Монгол улсад бас нэрээ мандуулаад явж байгаа эдийн засагч нар байна, эрх зүйч нар байна, гадаад харилцааны ажилтнууд хүртэл байна.
Оюутны нийгмийн асуудлыг шийднэ гэдэг нь оюуны том хөрөнгө оруулалт байдаг. Бэлэг дээд сургуультай хамтран ажилладаг Улаанбаатар банк 2010 онд тус сургуулийн 5 оюутанг тэтгэлэгт хөтөлбөрт хамруулж 2 төгсөгчийг ажлын байраар хангахаар боллоо. Ирэх жилээс 15 оюутанг тэтгэлэгт хөтөлбөрт хамруулах юм байна. Түүнчлэн бэлэг дээд сургууль нь амжилттай төгсөж байгаа 2 оюутнаа болоод хичээл зүтгэлтэй ажиллаж байгаа сургуулийнхаа 13 багшийг гадаад оронд аялуулахаар болсон юм. Бид өнгөрсөн 10 жилийн хугацаанд багшлах болсон хүчин олон сургалтын баазыг боловсронгуй болгохыг чухалчилж доктортой чанартай сургалт явуулсны үр дүнд байгаа эсэгчийн тоо жилээс жилд өснө нэмэгдэж байна. Цаашид сургуулийн сургалтын шинжилгээний бодлого нь төрөөс явуулж байгаа боловсролын шинжилгээний бодлоготой холбоотой явагдах нь зайлшгүй юм аа. Үүнтэй холбоотой авч байгаа арга хэмжээ менежмент гэх юм бол олон улсын түвшинд бүс нутгийн хүрээнд академик солилцоо явуулах, мөн багш оюутны солилцоог өргөжүүлэх, эрдэм судлалын ажлын үр өгөөжийг дээшлүүлэх, төгсгчийн ажлын эрхлэлт хөдөлмөр энэ зах зээл дээр үлдэх чадварыг нэмэгдүүлэх, боловсролын брендийг бүрдүүлэх, санхүүгийн хөсвөрөө олон хувилбартай болгох, технологийн шинжилгээх зэрэг олон зорилтууд тулгарч байгаамаа. Бид энэ шаардлагат нийцүүлээд чадвартай боловсон хүчний бэлтгэн гаргахын тулд сургалтын материаллыг багшлах боловсон хүчний чанарын асуудлыг сайжруулах тал дээр төлөв анхаарч ажиллах болно. Их дээд сургуулийн боловсролын салбарт 10 жилийн дүүхийг бишиж яваа бэлэг дээд сургуулийн хамт олон ойн баярын өдрөө өгтөн 10 гаруй үйл ажиллагааг зохион байгууллаа. Тухайлбал 2011 оны 4-р сарын 18-нд ерөнхий боловсролын нийслэлийн 40 гаруй сургуулиудын ахлах ангийн сурагчдын дунд эсээ бичлэгийн уралдаан зохион байгуулж 10 эсээ бичлэгийг байр эзлүүлснээс 5-ыг нь шалгаруулж мөнгөн шагналаар урамшуулсан юм. Тэгээд энэ бэлэг их сургуулиас зохиог байгуулсан аршил ба хүний эрх сэдвүүд эсээ зохион бичлэгийн уралдаанд оролцож тэргүүн байр эзлэндээ маш баяртай байна. 4-р сарын 19-ний өдөр бэлэг дээд сургуулийн удирдлагууд мэргэжлийн байгууллагын болоод хуулийн сургуулиудын багш эрдэмтдийг оролцуулсан эрүүгийн хууль шинэ хандлага сэдвт эрдэм шинжилгээний хурлыг зохион байгуулж хууль эрх зүйн салбарын судалгаа шинжилгээний ажлыг хөгжүүлэхэд хөв нэмрээ оруулав. Хүмүүнлэгийн их сургуулийн харьяа бэлэг дээд сургуулийн санаачлан шинжилгээ ухааны академийн эрх зүй философи социологийн хүрээлэн цагдаагийн академи зэрэг байгууллагатай хамтран эрүүгийн хууль шинэ хандлага гэсэн сэдвээр эрдэмчлэгээний хурал зохион байгууллаа. За их сургуулийн олон улсын харилцааны тэнхимийн эрхлэгч Мэнд сайхан. За мөн хууль зүйн сургуулийн тэнхимийн эрхлэгч доктор профессор Бямба. Мөн доктор Баяр сайхан Эрдэнэбат уянга Дэлгэр баяр зэрэг олон хүмүүсүүд эрүүгийн иргэний олон улсын эрх зүйн чиглэлээр илэрхийлүү тавьсан олонний анхаарлыг татсан байна. Түүнчлэн Монгол улсад хуулийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 10 гаруй их дээд сургуулиудын дунд 2011 оны 4-р сарын 21-ний өдөр эрдэм шинжилгээний баг хурлыг зохион байгууллаа. За энэ сургуулийн оюутнууд төдийгүй бусад сургууль хууль зүйн сургалт явуулдаг бусад сургуулиудын хүрээнд энэ оюутнуудын хамруулж ингэ хийж байгаа нь урд өмнө хийжсэн эрдэмтдийн хурлуудаа харьцуулдаг өргөн хүрээг хамарсан. Мөн яригдж байгаа илтгэл хилцэгдэж байгаа сэдвийн хүрээнд бол их олон талтай их олон талт асуудлыг хамарсны дээр ялангуяа үндэсний эрхчлөөний хөдөлгөөний түүхэн үр дагавар өнөө үед яаж одоо ингэж уламжлагдаж ирсэн. Энэ нь одоо манай өнөөдрийн бий болцсон төр ёсны тогтолцоонд ямар эерэг сөрөг үр дагаврыг бий болгосныг бол маш дэлгэрэнгүй авч үзснээр онлайн төдийгүй практикийн их ажил бүрэлдэхүүн оруулж байна. Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн харьяа бэлэг дээд сургуулийн боловсролын салбарт оруулж байгаа 10 жилийн түүхээс хуин хөвшлийн их дээд сургуулийн онцлог дүгнэж хэлэхэд удирдлага зохион байгуулалтын цомхон бүтцтэйгээр уян хатан бодлого баримталж тогтсон загвар арга барилд баригдахгүйгээр өөрчлөлт шинжилтийг богино хугацаанд цаг алдалгүй хийх бололцоотой оюутан бүртээгээ тулж ажиллах ажиллагаа илүү сайн гээд олон давуу талтай харагдаж байна. Энэ сургуулийн 10 жилийн хойг тохиолдуулан энэ сургуулийг анх үүсгэн байгуулсан хамтран ажиллаж байсан багш, эрдэмтэн багш, ажилчид, албан хаагчид энэ сургуулийг төгссөн бүх хүмүүс, манай сургуультай холбоотой бүх байгууллага хамт олон хүмүүст энэ 10 жилийн он баярын мэндийг
үүсгэн байгуулагчдын өмнөөс хүсэн өрөөж ажил хөтөлбөрийн өндөр амжилт хүсье. 2011 оны 4-р сарын 22-ны өдөр Бэлэг дээд сургуулийг үүсгэн байгуулсны 10 жилийн ойн баярын хурал болж сургуулийнхаа үе үеийн багш ажилчдаа шагнаж урамшууллаа. Бэлэг дээд сургуулийн санхүү албаны дарга Балдан гомбын инх туяад худалдаа аж үйлдвэрийн хүндэт жуулчиг академич Амар санаад хүмүүнлэгийн ухааны Бэлэг дээд сургуулийн хүндэт докторийн цол тэмдэг. Би нас өдрийн хувьд энд байгаа олон хүний ах. Гэхдээ олон ах нарын дүү. Өдөө наслахтаа 10 жилээ энэ сургуультай би холбож ирсэн дэх баяртай байгаа. Миний амьдралын түүх намтрыг бичвэл нэг хэсэг энэ сургуультай холбоотой. Та бүхний нүдэн дээр миний нүдэн дээр энэ сургууль геометрийн хурдаар асар хурдтай хөгжиж харагдаж байна. Коллеж гэж бүртгүүлжсэн сургууль дээд сургууль болоод өнөөдөр университет гэдэг дэлхийн нэг хэлээр ярьдаг тийм нэг жилэнд томьёонд орсон байна шүү дээ. Сая сургуулийн хүмүүнлэгийн сургуулийн ректор профессор Чулуундарж хэлснээр бол олон улстай стандартаа нийцүүлж байгаа юм байна. Тэгэхээр та нар Мегмарж багшийн хэлдгээр дэлхийн дэвжээнд гарахад бэлэн болцсон байна. Уржигдар сумын наадамд байрлаж ирсэн бол өчигдөр аймгийн дэвжээнд барилдсан. Өнөөдөр улсын наадамд барилддаг болсон байна шүү дээ. Удахгүй дэлхийн дэвжээнд барилддаг болж байна. Маш ирээдүй байна энэ сургуульд. Хүмүүнлэгийн ухааны их сургуульд хуулийн анги бол байдаггүй, бид нэг бэлтгэж байгаагүй. Бэлэг сургууль бидэнтэй нэгдэж ажилласнаар энэ шин чиглэл, шин боломжууд бидэнд нэгдсэн. Цаашдаа бол Монголын брэнд хуучдыг нэг номерын хуучдыг энэ сургуулиас бэлтгэдэг болно гэж бид найдаж байгаа. Энэ талаар бид их сургуулийн зүгээс бүх боломжийг бий болгож та нарт дэмжлэг тусалж та нартай нэг ам булмыгаар ингэж ажиллах болно гэдгийг ингэж илэрхийлье. Бид энэ сургуультай саяхан орж исэн, саяхан эсчихсэн мэт санагдсан боловч одоо хэдийн 11 жил өнгөрсөн. Бүгд ажил амьдралын гараагаа эхэлсэн. Салбартаа шилдэг мэрэгчлэлтэнгүүд болцсон. Өнөөдөр 11 жилийг өнгөрөөсөн байна. Өргөн энэ дэлхий дээр хүмүүн бууж төрөөд өнгө төгөлдөр амьдралын тоос хүчгийг хатгуулж идүүгээ явсаар эрх зүйн сургууль минь 10 жилийн өмнө үзжээ. Арга толготын эс алтаар нуусан ч гэсэн ам бардам хэлэхэд бэлэг дээд сургууль минь гэж хэлье. Түүнчлэн тус сургуульд ажиллаж байсан болоод одоо үр бүтээлтэй ажиллаж байгаа хүмүүсийг мөнгөн шагналаар урамшуулсан юм а. Бэлэг дээд сургуулийн 10 жилийн үнэтэй түүхийг бичилсэн энэ хүмүүсийг дурдвал Дангаа сүрэн, Борхүү, Нэргүү, Баттөмөр, Оюнжав, Дулам сүрэн, Гамбат, Эрдэнэбаатар нар юм. Бас багш одон туяа Жижүүр Соронзон болд нарыг хүүхдийн эрхийн төвийн нэрэмжиж шагналаа. Эрх зүйн багш Солонгыг, эдийн засгийн багш Асел нарыг нийслэлийн хүүхэд залуучуудын тэргүүний залуу алтан медаль, олон улсын харилцааны багш Нур Саул, англи хэлний багш Мегмар сүрэн нарыг Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн нэрэмжит шагналаар шагнаж урамшууллаа. Шагналын хур мэдээж оюутнууд дээр бууж анх баяр, бэлгүүн нарыг Монголын оюутны холбооны манлайлагч оюутан алтан медалаар, Даш балбар, Төвшин жаргал нарыг Бэлэг дээд сургуулийн нэрэмжит шилдэг оюутан шагналаар урамшуул шагналаа. Ойн баярын хурлын үеэр Бэлэг дээд сургуулийн 10 жилийн ой бүгдэж оюутан сурагчдын дунд зохион байгуулсан эрдэм шинжилгээний баг хурал, эссе бичлэгийн уралдааны түрүү эздээг шагнаж урамшуулан баярын уур амьсгалаар өнгөрөн утсан түүхт 10 жилээ баяр хөөрөөр дүгнсэн юм а. Тэгээд энэ 10 жилийн хугацаанд Бэлэг сургууль жил бүр тасралтгүй мэрэгжилтэн бэлтгэх асуудлаа жил болгон төгсөлтгөөж боловсролын яамны өмнө хүлээс мөнгө биелүүлж олон 10 төгсөгчдийг төгсгөж гаргасан. Тэгээ зогсохгүй хууль, олон улсын харилцаа нэмээд одоо эдийн засаг банкны НЭБО гэсэн ийм одоо мэрэгжлэр нэмж мэрэгжилтэн бэлтгэж үйл ажиллагаагаа өргөжүүлсэн. Бас мөн нэг хэсэг одоо ерөнхий боловсролын лицей сургууль байгуулан ажиллуулж байсан ийм туршилтын ажиллагаач явагдсан. Ингээд нэг харахад 10 жил өнгөрсөн байна. Ямар ч байсан Монголын ихтэй сургуулиудын дунд хууль зүйн чиглэлээр, хүмүүнлэгийн чиглэлээр мэрэгжилтэн бэлтгэдэг нэгэн сургууль үүсээд 10 жилийн аваа тэмдэглэж байна. Ингээд энэ
1.11 өдөж байгаа сургуулийнхаа 10 жилийн ойн баярын мэндийг та бүхэнд төвшүүлж байна. Өндөр доотлолтоор зураг авах